Баярлалаа. Тэгэхээр цар тахал болоод энэ олон улсын нөхцөл байдлаас улмаалаад одоо манай Монгол улсад учрах энэ эдийн засгийн хүндрэлийг даван туулахын тулд өнөөдөр бид нар энэ хэмнэлтийн тухай хуулийн төслийг бас хэлцэж гэнэ гэж ойлгож байгаа. Тэгэхээр энэ хэмнэлтийн тухай хуулийн төслөөр бол Улаанбаатар хотод энэ одоо цэцэрлэгүүдийг шийдэж байгааг бол дэмжиж байгаа маа. Үнэхээр одоо энэ төгжрлийг эдгээр бууруулахын тулд бид нар ингээд яг энэ дүүргүүдэд энэ цэцэрлэгүүдийг бий болгоод өгснөөр маш их том хувь нэмэр оруулна гэж харж байгаа. За нөгөө талаараа яг энэ хэмнэлтийн хуулийн төсөлтэй холбогдуулж асууж тодруулах зүйл байгаа маа. Тэгэхээр энэ төсвийн хуулиар нэлээд хэдэн газруудыг бас хувьчлахаар орж ирсэн байгаа. Тэгэхээр өчигдөр инновацийн байнгын хорон дээр бид нар яг асуугаад тодруулаад ялангуяа одоо мэдээлэл холбооны сүлжээг ингээд хувьчлах гэж байгааг яг салбарын яамдаас нь асуугаад өнөөдөр цагаа олсон бишээ. Дээрээс нь ямар ч ашиггүй. Яагаад гэвэл энэ компани чинь өөрөө ашигтай ажиллаж байгаа. Тэгээд дээрээс нь мэдээллийн одоо сүлжээний 42% одоо тэр компани эзэмшиж хариуцж явж байгаа. Тэгээ өнөөдөр энийг хувьчлах нь зохимжгүй гэдгийг хэлсэн. Тийм учраас одоо салбарын сайдаас нь одоо энэ үнэхээр яагаад ингээд асуугаагүй юм уу? Энэ тал дээр бас тодруулга авахыг хүсэж байна. За нөгөө талаар энэ эрчим хүчний компаниудаа бид нар хувьчлах гээд ороод ирчихсэн. Энд дээр олон гишүүд бас одоо шүүмжэлтэй хандж байна. Тэгэхээр би бол одоо яг салбарын сайдаас нь одоо мэрэгжлийн хүн 50 биг сайдаас энэ дээр яг нэг тодорхой хариултаа өгөөч. Бид нар энэ тал дээр бас нэг ойлголтын зөрөө байгаад байх шиг байна. Үнэхээр бол одоо цахилгаан дамжуулах одоо компаниуд бол дэлхийн нийтээр ингэж хувьчлагтааг үйдэх юм бэлээ. Тэгэхээр өнөөдөр яагаад ингэ хувьчлах гэдгээр ороод ирчихсэн юм бэ? Энэ тал дээр бас энэ цахилгааны талаар, энэ дулааны сүлжээ, энэ тал дээр бас нэг тодорхой хариултыг өгөөч гэж хүсэж байна. За, намайг нийслэл иргэдийн хурлын төлөөлөгч Багнуураас гарч яхад багнуурчууд хэлжсэн. Дулааны цахилгаан станцыг 2006 онд ингээд 100% хувьчлаад эргээд ямар ч ашиггүй байна гэд төрд нь буцаагаад авчихсан жишээ байна. Жишээ нь одоо Багнуурын уурхай гэсэн өнөөдөр 25% хувьчлаад үрдүн ерөөсө гараагүй шүү дээ. Тэгэхээр энэ дээр нэг тодорхой хариулт өгөөч. За нөгөө талаар бид нэр төрийн хэмнэлтийн тухай хуулийн төслийг оруулад ирсэн. Тэгээ өнөөдөр энэ 13-ийн 4-ийн 1-р заалт дээр 4-дэр бол одоо ингээд хориглох зүйлүүд ороод ирсэн. Энэ дотор одоо ногоон байгууламж орон нутгийн хог хаягдлын асуудлыг ингээд ямар ч одоо улсын төсөөс болоод төсөл хөтөлбөрөөс ингээд санхүүжүүлэх боломжгүй болгоод ороод ирцэн. Тэгээ энийг би байнгын хороон дээр оруулж ирч одоо манай байнгын хорооныхын дэмжсэн байгаа. Тэгээ би энэ төсвийн энэ саналлын томьёол дээр харахгүй л байна л да. Тэгэхээр бид нар өнөөдөр тэр момод тарина. Дээрээс нь энэ цөлжилтийг бууруулна гэд маш тодорхой асуудлуудаа ярьж ийж эргээд бид нар өөрсдөө энийг одоо дэмжихгүйгээр ингээд оруулаад ирцэн. Эргээд одоо энэ ногоон байгууламжчин дээр мөнгө тавьчих болохооргүй ийм болгоод ороод ирэх юм аа. Энэ дээр нэг санал асуултыг хариултаа авмаар байна. За нөгөө талаар бид нар төсвийн одоо энэ хуулиар 15-3-аар бол зөндөө зөвлөдөг хориглоод ороод ирчихсэн. Тэгвэл эргээд энэ төсвийн тухай хуулийнхаа энэ хоригдсон хэмнэлсэн мөнгөө төсвийн хуулийн 46-гийн 3-аар эргээд зарцуулж болно гэд. Зарцуулагдах юмд эргээд одоо энэ байгууллагын үйл ажиллагаа урамшуулт урсгал зардалт ингээд зарцуулна гэд ороод ирчихсэн. Тэгээ бид нар хэмнэж байгаа бол эргээд дахиад энийг зарцуулна гэд ороод ирчихдэг чинь одоо их ойлгомжгүй. А энийг би сангийн дэд сайдаас асуухад өө нэрэ тэгсэн байна гэсэн. Энийг засч оруулж ирсэн үү гэсэн ийм асуулт нь баярлалаа. За, Чимдэн хурл баатар төсвийн байнгын хороон дээр асуулт төрүүлнэ. За, тэр хувьчлалтай холбоотой зүйлүүдийг сайд нар хариулах ёстой. Гэхдээ бас нин үгэлэхэд засгийн газар өөрөө өргөн барьсан асуудлаа төсвийн байнгын хороон дээр орж ирэхдээ сайд нар нь эсрэг яриад хэлсэн шүү. Одоо ерөөсө ойлгооч. Тэгээ тэрүүгээ бас бодно үз. За, Саран Чимэг гишүүний асуултанд хариулъя. Төсвийн хөрөнгөөр мөнгөөр эсвэл одоо аж ахуйн нэгжийн төрийн өмчит байгууллагуудын мөнгөөр ногоон байгууламжийг одоо зарцуулахыг хориглоно гэсэн заалтыг бид нар янзлаад ногоон байгууламжийг гэдгийг бол хориглох зүйлээ ангиас ногоон байгууламжийг нь бол хасцсан байгаа. Тэгэхээр энэ ногоон байгууламжин дээр одоо мөнгө зарцуулах боломжтой гэж одоо ойлгож болно. Ялангуяа одоо ингээд цөлжилт явагддаг бас цаг уурын эрсдэрс байгальтай за шороо ихтэй ийм газар бол энэ ногоон байгууламжчин дээр төсвийн байгууллагын мөнгө зарцуулахыг бол одоо шууд одоо хориглох нь
цагаа болоогүй асуудал байна гэж ажлын хэсэг үтсэн гэдэг хэлээ төсвийн байнгаар бас мөн ийм шийдвэр гаргасан. За дээр нь химэлтийн тухай хуулийн дээр мөнгө химнээ химсэн мөнгөө эргээ зарцуулж олно гэсэн заалт байсан. Тэгэ тэрийг нь бид нар хасцсан байж байгаа. Химэлтэд хэвэлт одоо тууштай хийгээд эргэж одоо буцаад байх тэрүүгээ эргээд өөр юм зарцуулаад байх тэр үе таалгыг нь бол хааж өгсөн байгаа гэдэг. За 50 процент тавилах уу? 94. А саран гэрэлгчүүний асуултанд хариулъя. Саран чимэг гүшүүний асуултанд хариулъя уучлаарай. За яамн дээр санал өгсөн. Яам энэ хөвч эрчим хүчний салбарын харьяа төрийн өмчт компаниудын хөвчл дээр хангах тусгай зөвшөөрөл эзэмшигчийг болвол хөвчлэхийг тодорхой хэмжээгээр за бус тусгай зөвшөөрөл эзэмшигчдэр болвол хөвчл явуулахыг болвол татгалцсан байгаа. Дэмжээгүй. За энд хөвчлөх тодорхой хувийн хөвчлөх төрийн өмчт компаниудын жагсаалтанд бол үйлдвэрлэгч, дамжуулагч за түгээх тусгай зөвшөөрөл эзэмшигчнэр орсон байгаа гэдгийг би хэлье. За дамжуулах тусгай зөвшөөрөл эзэмшигчийн хувьд бол эрчим хүчний тухай хууль болоод үндэсний аюулгүй байдлын зөвлөмжөөр 100% төрд байх ёстой. За энэ баруун бүс сая харин ажлын хэсгээр банкны хороод дээр нэр бүхий банкны хороод дээр ярьж байгаа гэдэг диспетчерийн үндэсний төв, цахилгаан дамжуулах үндэсний сүлжээг бол энэ тодорхой хэмжээнд хөвчлөх төрийн өмчийн объектуудаас хасч ах шиг байна. Гэхдээ цаана бас дамжуулах за үйлдвэрлэгч нар орцсон байгаа гэдэг би хэлье. Одоо нэгэн тим жишг барьж байгаа бол бас энэ баруун бүсийн эрчим хүчний систем, за доронт бүсийн эрчим хүчний систем, Алтай Улиастай эрчим хүчний системдэр бас дамжуулах сүлжээ орцсон. Үйлдвэрлэгч нар явж байгаа гэдэг хэлье. Жишээлбэл одоо Алтай Улиастай болоод баруун бүсийн эрчим хүчний системдэр бол Монгол улсад байдаг 7 усан захилгаан станц бүгдээр одоо тодорхой хэмжээнд хувьд очихоор тэр битгийл одоо баригдаж байгаа. Зээлийн хөрөнгөөр баригдаж байгаа их ус сурууд Эрдэнэбүрэнгийн усан захилгаанаас түүн дотроо одоо хөвчлөгдөхөөр орж байгаа гэдэг хэлээ. Тийм учраас энийг бас гişүүд анхаарч өгөх хэрэгсэ. Хөвчлөгдөхөөр болж байгаа. Заасна. Мэдээлэл холбооны сүлжээ. Netcom биз дээ тийм. За болдын жавхлан сайд. Бүх шилэн кабель. За өгөн манай энэ яамыг давхар хариуцсан хямглан сайд хариулах хэрэгтэй энэ гараа авчлаа. За би өмнөөс хариулъя. Мэдээлэл холбоо сүлжээ компаниг 34% хүртэл хөрөнгийн мөржөөр нээлттэй хувьцааны компани болгоно. За ийм залт орж ирж байгаа. Энийг их хурлын гүшүүд мэн дэмжинэ гэдэг би хэрэгжихгүй байна. За ашигтай ажилтдаг гэлээ 1.9% л өөр өрөнгө өгөөчтэй байгаа одоо энэ компани маш өндөр эрсдэлтэй. За дээрэс нь тендерт оролцсон хувийн компаниудтай өрсөлдөнө. Хэрвээ тэгж явах ч байгаа бол цаашаага мөн одоо 34% хөртлөө нээлттэй хувьцаат компани болгоод засаглалаа сайжруулад үр ашиг өр өгөөж нэмэгдүүлээд за тэгээд одоо зах зээлийн хөрсөлтөнийхөө зарчмаар явах хэрэгтэй. Төрөмчийн үйлдвэрийн газар байжгаад за өндөр өннөөс ч илүү өндөр ашигтай ажиллах бүрэн боломжтой маш том дэд үзсэн сүлжээ эзэмшдэг ийм компани. Ингээд яваад ээж болохгүй ээ. Ялангуяа энэ салбарт сайн жишээнүүд байдаг. Одоо Монгол шуудан компани байна. 34% нээлттэй хувьцаат компани болсноос хойш өөр өрнгийн үр өгөөж нь одоогор бүр 5 дахин нэмэгдчихэд байгаа шүү. 5 дахин. Маш нээлттэй болсон, засаглан сайжирсан. За энэ компани ч гэсэндээ 34% хүртлээ одоо нээлттэй хувьцаат компани болгоод энэ сайн жишээнүүдийн нэг болно гэдэгт тогт эргэлзэхгүй байна. За тийм учраас одоо энэ компанийн нөхдүүд янз бүрийн хэрвэл лобби хийгээд энд тийнд ингэж яваад байгаа бол та нар энийг зогсоох хэрэгтэй шүү. 34% хүртлэх одоо нээлттэй хувьцаат компани болгохоос ерөөсөө айж зугатааж болохгүй. Ингэх тусмаа цаана ч асуудал байна л гэсэн үг. Тэгээ тийм учраас энэ тус компаниг нээлттэй хувьцаат компани болгох энэ жагсаалтанд оруулсан байгаа. За Батцхын сарын жимэг шиг тодруулъя. За чахлын саада хэн нэгэн хүний лоббид юусоо ороогүй.
Сая байнгын хорон дээр бид нар яг салбарынх нь одоо инновацийн байнгын хорон дээр мэдээлэл холбооны сүлжээний хинээс асуусан. Ганц бич биш өөр гişүүд асуусан. Энэ одоо боломжгүй гэдгийг салбарын яамууд нь өөрсдөө хэлсэн учраас би дахиж лавлж асууж байгаамаа. Тэднэрээс санал асуугаагүй мө. Энэ байнгын хорооны хурлын протоколыг бас тгэл харчаарэ. За нөгөө талаар одоо энэ би баг нуурын дулааны цахилгаан станцын жишээгээр хэлээд байна л да. 100% 2006 онд авсан. Өнөөдөр үнэхээр одоо эн чинь ашигтай ажиллаж чадахгүй нэ гэд төр буцаагаад өгчихсөн. Эргээд одоо энийг хувьд өгчдөг. Эргээд энэ дулаан цахилгааны өнөөд чи эрс нэмэгдээд тэгээд энэ иргэд чинь бүр айгүй том бүр хэмхээсээ илүү том ачаал болоод хүндрэл болох юм биш вэ гэд салбарынхын хүмүүсүүдээс асуугаад байгаамаа. Баярлалаа. За болтын жохлон сайд. Тэгвэл байнгын орон дээр яаж яригдсан байл гэдэг. Яг хамгийн сайд энэ компаниг нэлт төвцөд компани болохгүй гэж биелээгүй байхаа гэж бодож байна. Харин ч эсвэргээр энэ дээр идэвхтэй ба гэж бодож байна. Энэ компани дээр 50 тэрбум төгрөгийн орлоготой байна. Мэдээлэл албаны сүлжээ компани. Ашиг нь 500 сая төгрөг. За хамгийн ихдээ 900 сая төгрөг гард. 50 тэрбум төгрөгийн орлоготой компани шүү дээ. Цаашдаа орлогоч нэмэх боломжтой. Ашигтай ажиллагаагаш нэмэх боломжтой. Ийм компани байгаа. Тийм учраас ер нь баг хамгийн түрүүнд нэлтээ хуцаад компани болж, манлайлал үзүүлж, сайн жишээ болох ёстой. Ийм бүрэн потенциалны ийм оо баланстай үйл ажиллагааны цар хүрээний ийм одоо эзэмшдэг дэд бүтцийг харсан ч тэр замаа ажиллаж байгаа салбарын хувьд ч тэр цаашаа одоо өсөн нэмэгдэх зах зээл нь одоо өшөө илүү тэлэх. За Чимдэн Хөрл Баатар төсвийн байнгын хороонд орох. За энэ төрийн өмчт аж ахуйн нэгжүүдийг олон нийтийн болгох үйл ажиллагаа юм байна. Тэгээ бид нар ер нь дэлхийн бусад орнуудын хандлага нь ер нь хаашаага яаж яваад байна гэдгийг нэлээ сайн хармаар л юм байна. Тэгэхээр за нэг одоо хөрөнгө мөнгөтэй хүнд хувьчлах ийм чиг баримтууд нэглээ хийсэг явагдсан. Үр дүнтэй үр дүнгүй болсон. А харин үүний дараагаар хувьцааг нь олон нийтэд санал болгох замаар аж ахуй нэгжүүд тийм бүтцийн өөрчлөлт оруулах арга хэмжээнд дэлхийн нийлээд улс орнууд хийчих юм бил. Бидний өмнөд хөрш одоо бүгд найрамд хятадар тус байгаа. Энэ дээр яг компанийнхаа тодорхой хувийг ард иргэдэд олон нийтэд бага хэмжээтэйгээр бага хэмжээгээр одоо санал болгох үйл ажиллагаа явагдаад үүнийг корпоралчлах буюу одоо олон нийтийн офцат компани болгох гэсэн ийм агуулгаар ийм арга хэмжээнүүдийг авч байгаа юм би өмнөд хөршөд мэн 100% төрийн эзэмшлэх компани. За гүцэж харуулгын хөл бодсоо. Төсөв байгуулалт дөрвөл Чимдэн Хөрл Баатар нэмэлт. Энэ нь одоо үр дүнд хүрч байгаа ийм л зүйл байна. Тэгэхээр энийг бас нилээд олон тал дээр би засгийн газар дээр яригдсан байна. За засгийн газараас гадна бас олон зарим одоо тал оролцогч нартай оролцуулаад нилээд ярилцжгаад энэ зарчмыг барьж явах нь одоо яг өнөөгийн нөхцөл байдалд Монгол тохирох арга юм байна гэж үзэж оруулж ирж байгаа учраас энийг бол ажлын хэсэг төсвийн байнгаар бол дэмжсэн байгаамаа гэдгийг би хэлье. Тэгээ энэ дээр одоо тууштайхан яваад үр дүнгийн үзүүл зүгээр болов гэж одоо бодчих. За дамжин сүрэнгийн өнөр болох шүү.